сайн уу да? Үгүй, сайн сайн. Сайн ч гэж дээ яах вэ байж л энэ. Одоо чи хаа өөр юм яваад байна? Үгүй, мэн яах чи. Амьдрах гал мөлхөөд шүү дээ одоо. Чамаар юу те? Өө, мань бүү илгээрээ хэлцээ хөө. Оо, ямар баларсан юм бэ? За за, уулж байгаа тогтоо яриан да. За за, тэгээ одоо уулж. За. Эй, миний амьдрал сайхан болно доо. Мөхтө төгөхтө үргүү ширгүү амьдрах юмсан да. Нэм кам ин дээ. Шивитэй эви миний муу найз нэр амьдрах гад мөлхөөлэн үү? Найз ч яг амьдрах гад мөлхөөлэн. Миний найз яас бүр илгээр эвтэй юу аа? Тийштэй. Ман чи одоо 2 жил коронавирусгээ ажилгүй. Тэр бензин үн 300 гээ тас тас нэмэгдсэн бүр. Илгээр хитчихсэн штэ бүр. Харахгүй штэ. Одоо бензиний үнийг ихэр бүхний үн дараа нэмэгдсэн штэ. Тийштэй. Хүш. Тавцсан юм уу? Тавцаа. Угаасаа амьдрал амар хэцүү. Чи бас тавцсан юм уу? Найз нь бүр 50-д удчихсан штэ ламбард нь 50-д. Хай, Монгол ам нэрээс тэ. Амьдрах арга алгаа. Харин тийм ээ. Ман чим үнгийн хэцүү байна. Мөнгө авахгүй, ламбардах юм байхгүй. Одоо байны лизиг магаш нэхэгдээд бүр яана гэж сандраал явж байна. Хата нэг арга баг шүү. Ямар? Сайн байна уу? Сайн сайн байна уу? Аха, юм ламбардах гэсэн. Юу тавих вэ? Аа. Бандлагч ламбардах гэсэн. Хэдэн оных нь надчаа? 20 оны цаг уу те? Тий. 20 оны. Яг ч асуудалгүй. Нэг гараар идэлсэн. 10 өглөөс асуудал байхгүй хаа. Тий, цэмгэр ороо гараа баг. Байхгүй. Өнөр мөнөр асуудал байхгүй. Дайжгүй. Тий. Дайлаа. Майх. 20 оных юм биш дээ. Ямар ч асуудал байхгүй хаа. Оо, энэ ч одоо юу вэ? Нуртлаараа толботой болсон. 2 цагаараа шаралцсан. Хойлоор дээр боролцсон биз дээ. Авахгүй. Аха. Авчилтаа төхөө. Гүйж штэ. Наха бензиний үн мөн аим шаадаг мөнгөгүй байна.